Sen be sana o. Ça bin yunu mikrofonu. Şatratre. Ta. Ta tekler. Urtuk hiçelter bit davtalta operatörü güzel. While гэдэг операторыг үзсэн бай. Дараа нь for дээр жишээ авсан байна. За ингээд энд хоёр зүйл хэлэх гэж тэмдэглэсэн байна. За энэ за эхнийх бол ойлгомжтой. Энд дээр нэг дүрм гарч байгаа шүү. За ямар дүрм гарч байгаа вэ гэхээр функц юм. Аргумент буюу одоо параметрч гэж ярьдаг одоо функц хувьсагч гэж ярьдаг. Өөрөө функц болно гэдэг одоо дүрм эргэлдэж байгаа шүү. Яагаад вэ гэвэл trim гэдэг функцийг ашиглаад энэ одоо tbn гэсэн одоо text гэсэн шинэ чанарт орсон одоо хэрэглэгчийн програмыг хэрэглэгчийн одоо бичсэн зүйлийг яаж ийнө? Урд буюу хойно байгаа хоосон зай буюу одоо бидний нэр заншснаас заншснаар бол одоо space шиг бол одоо арилгаж байгаа. Тийм ээ. За тэгээд гарсан үр дүнгийн connect гэдэг классын to int 32 гэдэг одоо бүхэл тоо болгон хөрвүүлдэг функцийн хувьсагчд оруулаад гэж байгаа. Өөрөөр хэлбэл нэг функц нөгөө функцийнхаа дотор хэрэглэгдэж болно гэж байна. Тий. За функц. Одоо бид 2 3 хичээлийн өмнө баха үүсэн функц чин одоо хувьсагч за манай хувьсагч гэд нэрлдэг хэвээр баха өөрөө функц байж болно функц байж болно за нэг юм коммент хийчихье за дараа нь энд чи юу а нэг асуух гэсэн суралцагчдаас бол нэлээ асуулт ирэх юм аа тэгээд одоо би энэ хичээлийн сүүлд бол зарим нь хариулнаа. Тий. За хамгийн гол нь хичээлтэй холбогдсон асуулт байсан учраас энд энэ гэсэн тэгвэл нэгээс одоо гараас оруулсан тоо хүртэлх сондгоо тоог яаж болох вэ гэж асуусан. Энд чинь нэгээс гараас оруулсан тоо хүртэлх тоог олсон. Юусо тэр бол амрах. 1 n тэнцүү n дээр нэмэх нь 2. Өөрөөр хэлбэл одоо гүйлгэх алхмынхаа тоог 2-оор нэмэгдүүлнэ л гэсэн үг. За бодъё. 1 3 5 7 9 гээд одоо 11 13 15 гээд цааш явах нь шүү дээ. Тий. Одоо за ин өөрөөр хэлбэл одоо яах нь вэ? Алхмынхаа 2 За түрүүний үчлэг бол нёгийг нэмээд энд өөрт нь хийе гэсэн бичлэг шүү дээ. Одоо энэ урдны хичээлд гарсан байна. Энд тэмдэглэгдсэн байна. За энэ үнэхээр ажиллаж гэнэ үгүй юу гэж сейв хийчихэд ажиллаулаад үзье. За хэлээ. За нэгээс 5 хүртэлх тоглол болж л доо шалгахад амархан гэж. За энэ алдаа өгч аргагүй урдны хичээл дээр хэлжсэн тийм ээ заавал оруулж байгаа зүйл хянах хэрэгтэй гэдэг бид нар бол нэг юмыг алгасаад явсан одоо энэ хичээл дээр хийнэ ерөөсөө тий тэгвэл ингээд цаашаа явхад юу яагаад тэгтээ төгс биш байдлаар нь өөрсдийнхөө одоо үтсэн зүйлийн хэмжээнд хийнэ энэ бол аргагүй тийм учраас одоо яах вэ гэхээр эхний удаа одоо энэ яагаад вэ гэвэл энэ одоо эн текст боксын дотор утга оруулаагүй учраас энэ бол хоосон. Энийг бол тоо болгож чадахгүй байна. Тухайн энэ функц маань. Тийм ээ. Тийм учраас алдаа өгч байгаа. За би энэ урдны хичээл дээр хэлсэн. Тийм учраас заавал хүн зөвөр тоо оруулсан гэд явъя гэж. Одоо энийг шалгадаг энэ ийм одоо алдаанаас одоо зайлс хийдэг одоо тийм юуг энэ хичээл дээр хийё. Тий. Ерөөсөө. Уг нь их төгс байдлаараа нилээ хэдийн хичээлийн дараа хийгдэх хэвээр байгаа юм. Тэгвэл бидний боломж бол
хийж болно. Тий, яг ихний удаа юм ямар төгс болохгүй шалгалтгаар хийчих. За, за энд дээр нэг одоо энэ бол хамаагүй шүү дээ. Энд хийсэн тооны л юм байгаа. Хамаагүй энд энийг одоо тэг гэж хийгээд ягаад гэвэл тоол байхгүй болохгүй шүү дээ. Тий. За, ингээд тав хүртэлх тооны нийлбэр. За, ингээд 9 гарч байна. Тийм ээ. За, 9 1 3 5 тий. 1 дээр 3-ыг нэмээ 4 5-ыг нэмэхээр 9. За, тэгэл одоо 7 хүрэх бол 16 байх ёстой юм тийм үү? За, гих мэтчил. 9 бол 25. Оо хөрхийн 79 болчихлоо. Бид одоо 79 хүртэл шалгаж чадахгүй шүү дээ. Тийм учраас 25. За, ингээд өөрөөр хэлбэл одоо энэ их зүг асуулт байлаа. Өөрөөр хэлбэл энэ алхам. Энэ бол давталтад оператор мөртлөө тодорхой алхам та. За, энэ бол хамаагүй уян бөгөө хүчтэй мөртлөө while гэдэг бол яах вэ? Юу? Давталт нь амархан болгоод бичиж байгаа юм л да. Голдуу үе for гэдэг ийм одоо давталт оператор хэрэглэгдэх учраас л одоо бэлнээр л ингэж одоо програмчлууд амарчилж л одоо ажиллагааг нь өргөн хөвчилж л ингэж л одоо хийж өгч байгаа шүү дээ. Тий. Тийм учраас яах вэ гэхэлээ за энийгээ дахиад нэг тайлбарлаа тэгээд цаашаа явъя. Эхлээд анх утга нь бол int гэж зарлж өгөөд нэгээс эхлэнэ гээд. За энэ хэсэг бол ганцхуудаа л яах нь хоёр хэсэг. За нэг боллоо. За тэгээд дараагийн нөхцөлийг шалгана. Нэг нь одоо бидний хийсэн гараас оруулсан утгаас баг юм уу тэнцүү байна уу гэж шалгана. Тийм ээ. За өөрөөр хэлбэл одоо бидний тохиолдолд бид тавыг оруулсан шүү дээ анхны жишээн дээр. Таваар оруулсан учраас яах вэ? Таваас нэг нь баг. Тийм учраас энэ нөхцөл бийлж байгаа учраас энэ бий доторх байгаа зүйлс хийнэ. Хэдэн ч одоо мөр програмын мөр гэж болно шүү дээ. А бидний тохиолдолд бол яах вэ? Одоо нэг байх тохиолдолд тавыг дээдлийн хязгаар нь 5 гэж хийсэн тохиолдолд SM гэдэг тег дээрээ нэгийг нэмээд нэгийг хадгалчихна. Эргүүлээд хадгалчихна. Өөрөөр хэлбэл тэнцүү гэдэг маань хадгалах гэсэн үг шүү дээ. Ерөөсөө тийм ийм юм давяч чи энд хадгалъя л гэж ярьдаг юм хөлтэй. Яг л математикийн одоо 4 5 дугаар ингэ юм хааш хийж үздэг лээ да одоо. Тийм л юм хэрэглэгдэн шүү дээ одоо тийм. Тийм. За тэгэхээр тэгэл дараа нь яах вэ? Дахиад ингээл энэ бол дээшээ шидэгдэнэ. Давталт оператор очиж. Тэгвэл одоо бол энэ бол ганцхуудаа хэрэглэгдэн хэрэглэгдэхгүй. Цаашд хэрэглэгдэхгүй. Одоо дараачигудаа энэ оператор хэрэглэгдэнэ. За тэгээд 1 дээр 2-ыг нэмээ 3 болчихно. Тэгээд дахиад энэ нөхцөлөө шалгах. 3 бол 5-аас бага учраас яах нь вэ? Энэ нөхцөл биелж байгаа учраас энэ давталт операторын бий рүү ороод яг одоо NSM гэдэг маань нэг байгаа шүү дээ. Тэгдээр нэгийг нэмээ нэг болчихсон. Одоо яах нь вэ? 3 нэмэгдээд 4 болчих. За дахиад ингэж шидэгднэ. Одоо нөгөө би хэлсэн шүү дээ. Ятонго одоо тийм ээ. Одоо хайлж дуустал нь кофегоо одоо утгах гэдэгтэй адилхан ингэж давтаал ингэж хөдөлгөөд байгаа. За дахиад энд ирнэ. За тэгэл яах вэ? Одоо 3 байгаа юм чинь 2 нэмэгдээд 5 болно. Энд 5 байгаа. Энд нөхцлөө шалгана. 5 бол 5-аас баг буюу тэнцүү мөн үү? Мөн. Яагаад вэ? Энд тэнцүү буюу тэнцүү гэж байгаа шүү дээ. Эсвэл баг байж болно, эсвэл тэнцүү байж болно. Тийм нөхцөл одоо энэ үйлдэл хийгдэнэ. За, ингээд 4 дээр 5-ыг нэмээ ингээд 9 гэж ингэж хараа гарч байна. За энэ. За энэ их онли юм биш учраас энэ комментиг бол арилгачих яа. За одоо тэгээд сая асуудал гарсан тийм үү? Хизээч програм хэрэглэгчийн зүйлд ингээд англиар одоо error message гэж ярьдаг тийм үү? Алдааны юм мэддэл өгөөд зогсч болохгүй. Тэгвэл одоо тэр одоо түүхий ийм програм болно. Програм бол төгс байх шээ.
гэдэг юм зарчим байх шүү дээ. Өөрөөр хэлбэл хэрэглэгчийн оруулсан бүх зүйлийг шалгах шүү дээ. За бид яах вэ гэхлээр. Уг нь их мундаг арга вэ? Одоо тооноос өөр зүйлийг хийдэг бол одоо бидний энэ text box маань тооноос их зүйл өөр зүйл хийвэл авдаггүй байхаар програмыг нэг хийх арга вэ? Одоо бид тийшээ араад үдсэн юм маань хангалттай биш учраас өөр аргаар хийя. За энэ бол ингэж ингээл одоо асуудлыг шийдэл явахаас өөр арга байхгүй. Тэгээ програмын шийдэл бол одоо өөр ухрах арга байхгүй шүү дээ. Цаашаа явбал одоо юмыг шийдэхгүйгээр. За за бид ямар боломж байна вэ гэдээ бодчих хэрэгтэй л дээ. За ийм боломж байгаа. Өөрөөр хэлбэл одоо 0 1 2 3 4 7 8 9 тэг тийм үү? За гэдэг эн эн тоонуудаас оруулсан байл яах вэ? Тоо оруулдлаа л гэж үзэжтэй шүү дээ. Энэ тэмдэгтүүд дээ. Одоо дэлгэцэн дээр бол тэмдэгт хэлбэрээр байгаа. Тэ мэ? Тийм учраас яах вэ гэхээр бол одоо энэ тоонуудын аль нэг нь байна уу? Бидний оруулсан юм л гэж шалгаж үзнэ. За. За тэгтэл одоо бид нэр арга нь юу вэ гэхээр нэг нэг тэмдэгтэр нь тэр текст боксонд оруулсан зүйлийг яах нь салгаж авах хэрэгтэй байна шүү. Эдгэрийн аль нэг нь байна уу гэж. За салгаж авах функц бол бий юу? Байна. Substring. Substring. Тэ тодорхой дугаараас эхлээд тодорхой тооны тэмдэгтийг тасалж авдаг юм. Функц. Тэ. За ингээд дараа нь функцийг ч үзэх ёстой юм байна. Ягаад гэвэл бид энд хоёр удаа хэрглэж байгаа учраас одоо функц гээл яриад байдаг одоо нэлээд тайлбарласан одоо анхныхаа функцийг байгуулах энэ ер нь тун зүгээр юм боллоо. Гинтл одоо асуудал гарч. Тэр нь ч их зүгээр. Тий. Ер нь юм дээр программист тун асуудал гараад ингээл цаашаа шийдэд явдаг. Программист л ажиллагаа явуулж шээ. За гэтэл нэгээр салгаж авсан тэмдэгт маань эн тэгээш аль нэгийг мөн үү гэдгийг яаж шалгах вэ? Энэ стринг ийм стринг байгуулад энэ дотор байна уу гэдгийг л хайчна. Тэрийг шалгах арга юу? Бага бид урдталт нь хэрэгжсэн шít index of. Тэ тодорхой тэмдэг одоо тэмдэгт бичлэг дотор тодорхой бичлэг тэмдэгт байгаа эсгийг шалгана. Тэгээ хэрвээ байвал тэр байгаа тэмдэгт бичлэгийн хамгийн ихнийх нь одоо яах вэ? Дугаарыг өгнө гэдгийн функц шүү дээ. Index of. Нэг одоо тэмдэгтээс тэмдэгтийн доторх тэмдэгт юу байх вэ? Бичлэгийн доторх юуг одоо дотор байгаа эсгийг хайж олно. Өөр бичлэгийг тийм үү? Тэгэд тэрний хэрвээ байвал байхгүй л хасах нэгийг өгнө. Байвал яг нь тухайн олцсон одоо юу болно. За жишээлбэл энэ string дотор 89-ийг хайгий. Тэгвэл яг энд байна. Олчин. Тэгтээ энэ функц бол буцаах утга нь юу вэ гэхээр 0 1 2 3 4 6 7 8 гэдэг утгыг буцаах юм шиг. 8 дугаар дээр 89 байна. За нэг юм анзаараарай. Бүх юм тгээс дугаарлагданаа гэж. Өөрөөр хэлбэл бичлэгийн дугаар. Тэгээд одоо ер нь дугаарлаж байгаа юм бол бид 1 2 гэж эхэлдэг шүү дээ. Тэххгүй нь яах нь вэ? 0 1 гэж эхэлдэг. Тийм учраас одоо би энэ тгээс нь эхэлж ягсаалаа. Тий. За одоо ингээл програмаа бичих ажилд орно л дээ. За тэгэхээр бид нэр за. За энийг бас comment болгоод одоо бид нарт болгох яа. За энэ үр дүнгийн гарах учраас энэ хэсгийг дэшин тавьчих. Тэгээ. Одоо энэ дунд л програмаа бичих гээд нь шүү дээ.
За бид нэг сая дөнгөж хэллээ. Тгээс юус хүртлэх яг л уу? Тоо хэрэгтэй байна. За тэгвэл одоо бас нэг string зарлах нь шүү дээ. String боёо бичлэг тийм ээ. Одоо үдэлгч юм string учраас тэгж аваад байна шүү дээ. Тий. За s гэдгийг string-ээр тэмдэглээд одоо яг уу? Number гэдэг тэмдэглээд. За ингээд яг уу? Энд тэгэж 789 энийг тогтмол утга авчих. Энэ яах гэж байгаа юм бэ гэхлээр энэ string дотор маань одоо багтахын уугүй юу? Одоо бидний оруулсан тэмдэгт болно шалах гэж. Тийм үү? За. За ингээд доогоор ногорж байгаа нь хэрэглээгүй байгаа шүү та гэж л өгж байгаа юм. За. Энэ бол ажиллахад ажлыг бол их хөнгөн болгох юм аа. Бид нөгөө цөөхөн мөхтөө програм бичээд байгаа учраас одоохондоо мэдгэдэхгүй цаашдаа их ач холбогдолтой. Ер нь маш их том оюун ухааны том одоо зүйл дээр л ажиллаж байгаа шүү дээ бид нэр. Энэ асар том бүтээл юм шүү дээ. Нэг хэл гэдэг чинь. Тэр агуу юмыг одоо бид ашиглаж байгаа учраас бид одоо тий одоо бидэнд ингээд сайхан боломж олдоод програмыг хурдан хэлбэр хийх боломж олдож байгаа юм аа. За. За тэгээд дахиад нэг string авнаа. За энэ нөгөө нэг нэгээр нь таслана гэсэн тассан юу гадаглах. За нэг юм хэлээрэ энэ хараа энэ дээр тоо зарлцсан. Програмын энэ өөрөө хэл энэ блок буюу энэ бих бий дотор хаан хэдэн ч удаа хувьсгч зарлж болно шүү. Зарлангуудаа энд ийм хувьсгчийг зарлангуудаа утга өгч болж байгаа тийм ээ. Бид бол энэ тухай ярьсан. За тэгээ хоёрдугаарт нь за хамаагүй S L letter letter гэдгийг л одоо өвсг гэдэг үгийг л тавчилж байгаа шүү дээ. За. За нэг нэг үсгийг тийм үү. За нэг үсэг гэдэг нэгийг тавьчих. Тийм ингээд дараа нь өөртөө л ойлгомжтой л тэмдэглэгээ хөдлөх хэрэгтэй. Ер нь их урт нэр байсан чи буруудах юм байхгүй шүү. Тухай бид гिचж яхад юу байна. Бид яг цаг хэмнэх гэхэл ингээд байгаа шүү дээ. Цөөхөн цөөхөн үсгээр одоо товчлол хийгээд байгаа шүү дээ. За тэгээд одоо тол тоолно энд. Хитэн ширхэг тэх нь байна л да. Хитэн ширхэг одоо Тавэн вэг гэдгийг тоолоод одоо тэр текст боксонд орсон одоо тооны нийт ширхэг нь одоо текст боксонд байгаа тэр оруулсан тэмдэгтийнхээ тоотой тэнцүүвэл яах нь бид бүгдээрээ тоо оржээ гэж одоо мэдэх гээд байгаа юм. Тийм учраас энэ бас нэг каунта гэдэг үгний тавчлал n cnt гэдэг юм хөшгч авчи. За энэ бол одоо ихний утга өгөөд хэрэг байхгүй хөшгч. За анзаараа энд зарлангуудаа утга өгсөн. Тэгээ хит хитэн хөшгчийн нэг доор зарлах таслаар заглан одоо зарлж болно. Хөшгч утга өгөхгүй ч зарлж болно. Тэргээд ий дөрмүүд яваад байгаа штэ. Тий. За тэгээд эндээ бас дөрөн байгаа штэ. Одоо ингээд санаад байгаа. Энэ хитгэн дөрмийг л бол тогтоочих штэ юм шүү дээ. Тий. За тэгээд. За одоо эхлэндээ. За for одоо гүөх гэдэг. Одоо нөгөө оруулсан. За энэ дээр тагарах гэж байна аа. Энийг шалгацны дараа хөрвүүлнэ шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ чинь энэ хэсэг бол энэ хойр орох юм байна аа. За ингээд for за int за ямар үсгч байж болох шүү дээ. I think so. Тгээс
За энэ яагаад тэгэж эхэлж байгаа юм бэ гэхээр эхний тэмдэгтийн дугаар бол тэг. Одоо оруулсан хүний эхний тэмдэгтээс эхлүүлээл энэ тоо байна уугүй юу гэдгийг шалгаал тоолоод авах юм. Гад байхад юм санаатай програм хийх гэдэг л та. За ай тэнцүү. Ай бол гихтэй. За энэ одоо энэ одоо ихний утганд орулсан тэмдэгтүүдийн тоо нийт хэдэн тэмдэгттэй альва бичлэг хэдэн тэмдэгттэй вэ гэдэг одоо шинч чанарын урдны тэрний уртлын хичээл дээр үтсэн санагдаад байна. Шинч чанар байдаг штэ. За энэнийг альва шинч чанар буюу түүнтэй холбогдлоо функц гаргахын тулд яах вэ? Чиг дална. Чиг. За тэгэхээр өө бүр сайхан захиалчин юм шиг гарч ирж штэ одоо. Тийм ээ. Gets the number of characters in the current string object гэж тийм үү? Тухайн object одоо бидний хувь text box юм аа яах нь? Тэмдэгтүүдийн тоог гаргаж ирнэ гэж get тийм үү? За ингээл thanks. За энэ шинэ чанарыг л ашигласан шээ. За энэ чэнэс тгээс энэс ирс баг. За энэ дээр би эргэж ярина. Энэ нөхцөлийг биелүүлж явах тохиолдолд i-г i тэнцүү i дээр нэмэх нэгээ бичиж болно. За амархан болгоод яах нь вэ? Хоёр нэмэх тэмдгийг тавьж болно. За ингээд за энэ давталт оператор явах их бий байна. За ингээд. За. Та тааг үлгэн. Бодоод авах юм байхгүй. Та энийг нэрээ юу яах гэсэн нэг юм мартчих юм шиг санагдаад байсан чинь. Аа, тэг, энийг тайлбарлана гэж. Энэ А яагаад энэ орсон тэмдэгтүүдийн тооноос ирс баг байна. Яагаад гэвэл тгээс ихлэ тэмдэгтэй. Өөрөөр хэлбэл тэнцүү гэвэл одоо байхгүй тэмдэгтийн дугаар оруулаад алтаа өгнө. Тийм учраас за бодъё л та. Юм бол тгээс ихлүүлээд тоологдно тийм үү. Одоо за ихний тэмдэг тэг, хоёр дахь тэмдэгт 1, гурав дахь тэмдэгт 2. Гурван тэмдэгтэй юм байхад яах нь вэ? Хамгийн сүүлийн тэмдэгтийн дугаар хэд байх нь вэ? 2. 3-аас ирс баг учраас дээдлийн хязгаарыг ингэж өгч шин. За бид энд бол өмнө хойноога хоосон цаг арилгасан шүү. Тийм учраас зөрөгтэй энэ урт гэж энийг авч. За. За ингэхлээр одоо яах нь вэ? Эхний тэмдэгт тэг дугаартай тэмдэгтээс эхлүүлээд яах нь вэ? Цаашаа. Ингээл энэ давталт явагданаа л гэсэн. За тэгээд S L 1 гэдэг хувьсагчид юу хийх вэ гэхээр одоо тэмдэгтүүдээ нэг нэгээр нь тасалж хийх гэдэг. За энэ хувьсагчид юу хийх вэ гэхээр за нөгөө хувьсагч ха S N M энэ одоо биш үү хотлоо ярьж энэ чи юу энэ нөгөө тибиг энийг ерөөсө нэг хувьсагч стрийн хувьсагч зарлчих дөө. Ягаад гэвэл бид нэр одоо S and гэж оруулсан одоо тийм ээ. Дээр бол N and гэж зарласан. Энэ бол тоо хамаагүй. А энэ бол яах нь S and өөр. Зарлангуудаа ерөөсөө энийг хийгэлгэж. Хоёр өмнөх хойтол юуг нь аваад. За тэгээд одоо та нартай ойлгомжтой болох гэж байгаа шүү дээ. Би одоо програмчдод урт хойтлоос ингээ ерөөсөө замбрааг ингээ уртуул мэдлэг болгоод ингэ чинь. Тийм. А тэгэхэд бол уншихад жоохон төвөгтэй байдаг учраас амар болохын тулд гэж. Эсэнтэ одоо уртаас
баг хүртэл хүлэх нь биш, тэгээж эхлүүлээл. Тий. Гурван тэмдэгтэй юм байла гэхэд тэг дугаарх буюу эхний тэмдэгтийг авч үзэх нь, нэг дугаарх буюу хоёр дахь тэмдэгтийг авч үзэх нь, и хоёр дугаарх буюу одоо бидний тоолдор гурав дахь тэмдэгтийг авч үзэх нь шүү дээ. За. За тэгээд одоо төгөл. S and гэдгийг end гэдэг string гэсэн таслана. Substring таслах функц үүсээ. Энд бас жишээ мишэн дээр гарсан юм чи. За энэ бол яг уу I гэдэг дугаараас I гэдэг дугаараар одоо гүйлгэж давталтыг хийж байгаа шүү дээ. Тийм учраас яг нь I гэдэг дугаараас хэдэн тэмдэгтийг таслах нь нэгийг. За одоо энэ нэг тэмдэг тасалж байгаа зү зү I гэдэг. За эхний удаа тэг гэдэг дугаараас нэг тэмдэгтийг таслаад авчнаа гэдэг чи юу гэсэн үг? Хамгийн эхнийхээ тэмдэгтийг л одоо таслаад аваад SLN1 гэдэг энэ хувьсэгчэд хийж гинэ л гэсэн. За одоо энэ хувьс тасалж авсан тэмдэгт маань энэ SNMS гэсэн энэ хувьсэгчэд одоо орж ийн үгүй юу, харьяалагдж ийн үү, хамаарч байна уу, хамаарх юу, харьяалагдж ийн үү гэдгийг шалгаж шүү дээ. За ийм боломж бий юу? Бий. За одоо if else тань шүү дээ. Хэрвээ тийм үү? Хэрвээ за S LN гэдэг L нэг гэдэг энэ ч л одоо энийг шалгах гэдэг шүү дээ. Энэ маань одоо энэ хувьсгчд энэ бичлэгт хувьсгч гэсэн бололтой энэ хувьсгчийн доторх байгаа бичлэгтэл гэсэн үг шүү дээ одоо. Одоо агуулгадж байна уу гэдгийг л одоо шалгах. За тэгхийн тулд яах вэ гэхээр яах вэ? Бид энэ дотор одоо ямар хамаарах одоо шинж чанар функцүүд байна вэ гэдгийг одоо бодох юм байхгүй зэгэл дарна шүү дээ. Дотор агуулгадж байгаа. За галан substring гэдэг одоо бидний функцүүд байгаа. Бид нар чинь index of in үү тийм үү. За энэ дээр ингээд гараад ирж шүү дээ. Reports the zero based index of the first occurrence of the specified Unicode character in the string. За энийг яагаад уншаад байгаа юм бол бид одоо ингэж яагаад одоо энэ хичээлийн төгсгөлөөс эхлүүлээд програмчлалын англи хэл үзээд яг маа сүүлийн 30 минут нь програмчлалын англи хэл тэргүүгээр цааш явахгүй гэдэг утгаараа. За тэгэхээр index of. За одоо энийг хайчих. S1 гэдэг хувьсгчд байгаа нэг хэн бичлэг байна. Өөрөөр хэлбэл 0 1 одоо тег 1 2 3 7 8 9 гэдэг одоо энэ стрингд багтж байна уу? Өөрөөр хэлбэл агуулгадж байна уу гэдгийг шалгана. Index of гэдэг бол хайдаг. Хайгаад олохгүй бол хасах нэгийг өгдөг. Олвол яах нь вэ? Олсон дугаараа өгнө. Шилүүд хоёрыг хүн бичсэн байхад яах нь 0 1 2 гэд 2 дугаарыг өхнө шүү дээ. Оо. Тий. За тгийг бичсэн бол тгийг өхнө, 9-ийг бол 9 дугаарыг өхнө гэх мэт чинь тийм ээ. Бидний энэ юм ингээд сайхан таарчих л дээ. За энэ төгөл яах нь хэрвэл энэ үсэг энэ таанууд альны байх буюу энэ string бичлэгэнд хадгалагдаж харьяалагдаж агуулгадаж байгаа бол яах вэ? Энэ тег эс их юм уу тэнцүү? Яга тэнцүү гэхлээр хамгийн ихний үсэг хамгийн ихний бичлэг нь одоо байх тохиолдолд тегийг өгнө. Олсон дугаарыг одоо олсон тэмдэгний одоо бичлэг дотор нөгөө бичлэгийг хайхад одоо хайж олсон ихний дугаарыг
өгөн гэж дүрм байгаа тийм ээ. А би санаж чинь бид нэр одоо бас бичээд байсан. Тэр дүрм өрн болгоод энэ тэр бичээд байсан. За ийм бол олдож байна гэсэн. Тоо биччихлээ гэсэн үг шүү дээ. Тийм үү? Энэ програмыг хэрэглэж байгаа. Тийм бол одоо нөгөө тоолуур тавьчих гэсэн тийм үү? Тоолуур тавьчих. Энийг энийг юусо энэ тэг тэг болгож өгнө. За энэ тэнцүү тэг. Ягаад гэвэл ихний удаа нэг ч юм тэмдэгт байхгүй байна гэд тэгээр л авчих хэрэгтэй. Тий. За анзаарсан баха дандаа юмнуудын ингээл дээр дээрээс нэмээд үрдөнгийн ав авъя гэвэл яах нь. Нэг тэг гэдэг утгатай хувьсгч авч байгаа л дээрээс нэмээд идэг. Юмыг дандаа үржүүлэл энэ төр байг гэвэл нэгийг нэгээр ямарваа нэгэн тоогоор үржихэд өөрөө гардаг гэдэг чанарыг ашиглаад яах нь. Эхний утгын нэг аваад хойш нь үргэлжлүүлээх. Тэрнтэй адилхан тоолуур юм чинь эхлээд тэг. За ягаад энийг заавал энд нь тэг болж байгаа юм бэ гэхээр эн чин давтагдаад дахиж ирэхдээ хэрвээ тэг болохгүй л тоолсон тоо чинь ойроосоо ингэж чийж болох юм байна. Юу ерөөсөө энэ тоолуурыг ерөөсөө эндээ хийч. Энд нь тэг өгөөд их амархан байдлаар засах гэдэг юм л да. Тэг өгөөд энд нэмээд идэх. Өө ерөөсөө тоолуур талаар жоман ашиглах гэсэн шүү дээ. За энэ дээр яг уу. Нэгийгэ нэмээд л өөрт нь хийгээд ингэсэн үг шүү дээ. За энэ бол одоо бас дахиад бичээ та одоо ингэсэн үг шүү дээ. Энэ жахан нөгөө бичлэг л юм. Тийм учраас жахан юу яа. Эн тэнцүү эн дээр нэмэх нэг. За ийм л бичлэг юм. Тухайн зүйл дээр нэгийг нэмээд өөрлөв нь хийя. Өөрөөр хэлбэл нэгээр нэмэгдүүлээ л гэсэн юм байна. За. Ингээ тоолох нь шүү дээ. Хідэн ширхэг одоо яах нь вэ? Тоо байна. Яах гээд байгаа юм бэ гэхээр энэ байгаа нийт байгаа тоо оруулсан нийт тэмдэгтийн тоотой тэнцүү байх дүүцж байвал одоо яах нь мөргөж байвал ч гэж ярьдаг тийм үү тэр хүн дандаа тоо хийсэн байна дундуур нь хоосон биш аль би үсэг элдвэн юм хийгээгүй байна гэсэн за үг тийм үү за ингээл тоолч за ингээд одоо энэ давтагтаа л юм За эргээ шалгана. Энд одоо. За тэг болголоо. Тэг ай бол тэг байлаа. За тэг бол учраас нөгөө хүн маань одоо яах вэ? Энэ нөгөө үний одоо энэ гараас энэ текст боксонд оруулсан зүйлийг одоо шалгадаг. Юу л хийж байгаа ш дандаа тоо оруулах нөгөө. Эхлээд нэг дор хаяж нэг тэмдэг байх үед л биелэх нь шүү дээ. Хэрвээ энэ юу ч хийгээгүй байсан бол энэ одоо фо энэ нөхцөлд одоо давталт нөхцөлд гээд давталтад оператор биелэгдэхгүй шүү дээ. Ягаад гэвэл энэ хоёр дахь нөхцөл биелэхгүй учраас яах вэ? Шууд энэ тэмдэгтийн энэ биеэсээ гаргаад хойшоо шидчих. За тийм учраас урдталт нь шалгаж хүн нэг тэмдэгт хийсэн нь хоёр тэмдэгт хийх нь шалгах шаардлага байхгүй болчих. За ингээд за дор хаяж нэг тэмдэгт хийчихсэн байлаа гэж. За эхлээд тгээс өөрөө хэлбэл тгээс одоо тэмдэгт хийсэн тоо тгээс их байлаа гэж. За тэгвэл яах нь вэ? Одоо эхний удаа бол шууд энэ Эхний удаа энэ анхны утгаа аваад энэ нөхцөлийг шалгаад зөв бол шууд энэ блок энэ хэсэг би хэсэг биелгэтэн явагдан тийм үйлдэл. За тэгэнгүүт яах вэ? Айн тэг байгаа буюу тгээс эхлээд нэг ширхэг утгыг одоо тэмдэгтэй тасалж авнаа гэсэн.
Өөрөө хэлбэл одоо хамгийн ихний тэмдэгтийн substring гэдэг функцээрээ таслаад авчлаа. За. Тэгээд энэ тасалсан хүнээс одоо хүн оруулсан нөгөө программыг хэрэглэгчээс оруулсан нэг ширхэг одоо тэмдэгт маань одоо энд тоо байна уу гэдгийг шалгаж байна. Өөрөөр хэлбэл тоо байна уу гэдгийг шалгахын тулд энэ бичгдсэн цифруудын аль нэг нь мөн үү? Өөрөөр хэлбэл энэ стрингэд одоо агуулагдж гинүү үгүй юу? Энэ эднэрийн аль нэг нь буюу энд л агуулагдж ивэл тоол оруулчлаа гэж ойлгож байна гэдгийг шалгаж. Хэрвээ одоо агуулагдаад хаана ч нэг талд нь байна гэвэл тэр функцийн буцаах утга нь бол олсон утгын дугаарыг өгнө гэж байгаа шүү. Олоогүй тохиолдолд хасах нэг. Тийм учраас тгээс эхлүүлээ дугаар болдог учраас яах нь вэ? Хэрвээ одоо тэр функцийг буцааж байгаа утга нь тгээс их буюу тэнцвэр байвал яах нь вэ? Оо энэ хүн тоо биччихэ буюу энэ стринг дотор агуулгадж байна гэж үзээд яах нь вэ? За ямар ч байсан нэг тоо бичсэн юм а гэд энэ нөгөө тоолор анхын давсан n cnt гэдэг одоо энэ хувьсгчтай нэгээр ихсгээд өөрт нь хийчлээ. За ингээд давталт дахиад үргэлжлэн энд ирдсэн одоо ийшээ явна. За одоо ихний энэ анхны бэлтгэл операторыг явуудахгүй. Одоо бол яах вэ? Шууд энэ хойтлын оператор руу шилжүүл. Өөрөөр хэлбэл I гэдгийг нэгээр нэмэгдүүлнэ гэсэн. За. За тэгэхээр одоо яах нь вэ? I нь тэг байсан чинь одоо нэг боллоо. За тэгээд яах нь вэ? Is and гэж үнэ оруулсан. Одоо энэ энэ хувьсгчд энэ татгалцсан байгаа шүү дээ. Эннийха яах нь вэ? Нэгдүгээр буюу одоо цаана одоо бидний ярьдгаар хоёрдугаар тэмдэгтээс нэг ширхэг тэмдэгтийг туслаад байна. Одоо хэрвээ хоёр буюу түүнээс их олон тэмдэгтэй байх тохиолдол. Яагаад гэвэл одоо энэ хоёр нэг гэдэг маань одоо энэ гараас оруулсан нийт тэмдэгтийн тооноос ирс байх байх. За ингээд авчлаа. Өөрөөр дахиад нэг тэмдэгт тэг таслаад авчлаа. За энэ string дотор багтж гэнэ үгүй юу гэдгийг шалгаад за энэ дагуулагдчихлаа үйл яах вэ? Дахиад нэгчлээ. За. За одоо санаа бол ойлгож байгаа бох. Ингээл одоо хүн 10 одоо бичлэг 10 одоо тэмдэгт хийсэн байхад 10 удаа яах нь вэ? Энэ circle гэж ярьдаг тийм үү? Энэ circle бол яах нь 10 удаа гүйчих нь шүү дээ. Давтагдчих нь тийм ээ. За. За одоо тэгээд шалгах. А хэрвээ одоо энэ ascent гэж нөгөө програмыг хэрэглэж байгаа туршиж байгаа хүн буюу чи өөрөө ч байж болох энэ энэний тоо нийт тоо тэдэн тэмдэгттэй гэсэн үг шүү дээ. Тоо тэнцүү. За энэ тэнцүүгээс өөр тийм үү? Энэ юм шалгаж байгаа тэнцүү, энэ утга, энэ хувьсгч хийж өгөө гэсэн тэнцүү. Нэг нь логик тэнцүү. А математик дээр бол одоо тэр нь мэддэггүй шүү дээ. Тий. Яг одоо нэг if гэдэг операторыг ялгахын тулд энд хоёр янзаар ялгаж хийж байгаа маа. Энэ нь одоо бидний нийт одоо авсан тоо оруулсан. Өөрөөр хэлбэл нийт одоо оруулсан тоон тэмдэгтийн тоотой тэнцвэрлэл яаж гэнэ? Одоо тоо оруулсан байна л гэж гэсэн үг ч дээ тийм ээ. Өөрөөр хэлбэл одоо та бүхэн
бүх юмыг л одоо ийм ингэсэн юмнуудыг л одоо ийм математик загвараар оруулаад програмчлалынхаа хэлээр шийдэх л одоо ийм юм штэ програм бичнэ гэдэг маань л одоо ийм програмыг л одоо юу юм штэ одоо өгсөн командуудаар л зорилгоондоо хүрч байгаа үйл ажиллагаа юм штэ тэгээд энгүүл одоо тоо хэмжих болсон байна гэсэн. За ингээд. За одоо ингээд төгөл за ийм тохиолдолд эдгээр хийнэ. Ягаад гэвэл дандаа тоо оруулчих. Өгөөл одоо юу гэдэг чинь? Нэг юм хэлэх нь шүү дээ одоо. Else өгөөл одоо нийт оруулсан тэмдэгтүүд бүгдээрээ тоо байсан тохиолдолд одоо тухайн үйлдэлээ хийгээд л тэр тоог одоо энэ тохиолдол бол одоо энэ ч нөгөө энэний юу яц учраас нөгөө нийлбэрүүдийн олно шүү дээ. Оо энийг тийм ээ. Тэгээ одоо энэ чэнэс энэ хүртэл тоолоодын ингээд нэмд нэмээд тийм одоо бол энэ ингэ чи энэ эн эсвэл тийм үү. За за ингээд. За ингээд одоо энэ тохиолдол яах вэ? Бүгд тоо орсон тохиолдолд яах вэ ёстой? Одоо энийг зоригтойгоор үсэг байхгүй юм чинь тоо руу шилжүүлж болсон шүү. Тийм. Санаад байна. За одоо энэ хоёр дахьын шалгаагүй. За төр байж байна. Ягаад гэвэл одоо бид дахиад одоо ийм урт одоо код бичиж шалгах шаардлага гарч шүү. Тийм ээ. За тэгэл одоо тийм учраас яг одоо функц бол энэ хэсгийг. За энэ бол ингээд их сайхан ингээд нөгөө нэг асуудал шийдэх явц бол ингээд бас одоо сайхан функц гэдэг зүйлээ гарах нөхцөл бүрдээд ирж байна. За ингээд. За ингээд. Одоо энэ хоёрыг таа болгоод одоо анхны утгын тэг утга болгож байгаа нэмэх нь шүү. За одоо ингээд энэ за энэ хамаагүй төр сондгоо томоохоо олчлаа нэг энийг засаад явах. Тэгэл үрдэн гээд. Ягаад гэвэл энэ хэсэг талтай өгчсэн шүү дээ одоо өгөхгүй. Ягаад гэвэл бүгдээрээ тоо байна гэдгийг шалгацгаа. За хоёр дор бол алдаа өгнө. Хэрвээ одоо үсэг хийсэн тохиолдол. Тийм ээ. За ягаад алдаа өгөхгүй гэдгийг та бүхэн мэдчихэж байгаа. За энэ бол одоо шалгагдаагүй учраас. За нэг юм. За одоо тэгээд юу ярьчнаа. Програмаа нэг туршаад үзье. Алдаа алдаа гаргасан байж болно шүү дээ. Оо тэрнээсээ бас айгаад л одоо би чи юм хийж чадахгүй юм гэж болохгүй. Тэ алдаа л алдаагаа олох нь хамгийн чухал. Тэгэл засаргал програм бий болноо. За одоо ингэч. Оо тэн дээр нэг юм бас мэдгэл хийхгүй бол энд мэдгэл хийх хэрэгтэй юм байна шүү. Энэ бол одоо мэдгэл юу ч хийхгүй ингээл гараад явчих гэдэг юм л да. Энд одоо мэдгэл хийх гэж байгаа нэг орох гэж байна шүү. За энэ. Энэ бол одоо юу гэдэг чинь? Буруу юм оруулсан байна. Тоо биш оруулсан байна. Яруусо энийг эхлээ дээрээ төгсгдгөр хий чи нэг л илүү команд үүснэ гэж. Доошо явхад бол амар байхгүй. Одоо шалгах бол олон зүйл дээдлэр ихэндээ шалгаагүй учраас доотлолтой илүү янз бүрийн нөхцөл илүү юм гаргаж ирэхгүй тул дээдлэлт нь хийж. Өөрөө хэлбэл одоо энэ дээр ингэн хэрвээ одоо зөвлөлтөө зөвж. Дээдлэлтээ эндээ хийгээд чи яг таагүй. За яг та бүхэн жахаа ойлгоход ивгүй болчих гээд байна бас. Дээр хийчихлээр уг нь болох юм байна. Уг нь их амар. За яг ихний бид юм суралцж байгаа учраас юмыг их одоо тийг юу та болгоод яг вэ? Тий. Хамаг жахаа бичлэг доошо ингээд урт болно цамаг вэ? За одоо тэгвэл ингэнэ. Хэрвээ одоо тэнцүү биш бол одоо энэ програмыг хэрэглэж байгаа хүн яах нь дор хаяж
одоо нэг хоосон зай зардаг ч юм уу, үсгэд ардсан байна. Эсвэл өөр тэмдэгт оруулсан байна л гэсэн үг шүү дээ. Тийм ээ, тийм учраас яах нь вэ? Одоо юу гэдэг чи? Та оруулнаа. Оо. Гэдэг юм. Та биш вэ? Наач гэдэг юм уу? Тэ. Тэ гэсэн үг шүү дээ. За. За энэ ингээд одоо харилцагч одоо программыг хэрэглэгчд ойлгомжтой болж шээ. Энэ төгсгөл яасан түрүү алдаа угаал улаагаа гарцсан. За тэр бол программыг хэрхэвч байж болохгүй зүйл. За одоо харъя. Одоо их л алдаа гаргая. А и нэг одоо юу гэдэг чи одоо ингээд л 12. За энэ дээр одоо энэ дээр яа заавал тоо хийж өгөхгүй автомат нөгөө засдаг функц шалгадаг функц хийгээг учраас алдаа өгнө шүү дээ. Тийм учраас 2 дугаар одоо text box-нд зөв утга өгч шалгая. За ингэвэл. За тоо оруулна уу гэж гараад ич тийм ээ. Тэгэхээр чи хэрэглэгч бодно уу? Оо би ч одоо энд чи тооны оронд үсэг оруулчих. За ингэ авлаа. За нэг гээд эн доотлих нь авж програм хийсэн учраас за энэний дүн бол хамаагүй шүү дээ. Бидний хамгийн гол энэ шалгалтын програм амжилттай боллоо гэдэгтэл чухал тийм ээ. За энэ ингээ за яг нөгөө анх нөгөө хоёр алхамтай бодлогын тэр хийж байгаа л ин гिचлтэй. За доотлын утгын одоо яг та яахын тулд шалгая л да. Хоосон зай аваад нэг зай. Ингээд хоосон зай аваад буруу юм хийгээ. За дараачихын тав хийлээ. За энэ тохиолдолд яах вэ? Яагаад вэ? Энэ нөгөө урд хойн байгаа хоосон зай гэмэн арилгач ш нөгөө төр юм гээд цэвэрлэх гэдэг нэртэй сайхан нэртэй функц нь ажиллаад ингээд болчихлоо. За хэрвээ одоо энэ бүр алдаад энд одоо аамаа энэ төр гэдээ буруу тоо биш юм хийвэл тий програм бол заавар шалгах шээ гэдэг нь хатуу шүү. Яах нь тоор бол. За одоо энэ. За одоо нэг юм хэлээд байгаа тийм үү. Хоёр дахь энэ утгыгаа бид шалгаагүй л яваад байгаа. Одоо харилта. За энэ дээр нь одоо зөв тооглоо. Энд нь одоо А гэж үчлээ. Бод ингээ алта. За энэ ингээд л одоо улаагаад л ингээд одоо error message алтан юм битгэлүүгээр ингэж програм хийхгүй шүү. За тийм учраас яах вэ? Ингээд л одоо та ямар нэг хэрэглэгч гэсэн ой програм чинь зогсчлоо гэдэг юу гэж юм гэхээр ингээл юм. Заавал хэрвээ жинхэнэ одоо програм бол чадсан бол танд хэлэх ёстой. Тим юм чин буруу байна, тим чин буруу байна. За юм яаж үүсвэ? Таны буруу бүх юм чин зөв байсан ч гэсэн одоо интернет асуудлаа, имэй тийм ээ өөр техникийн шалтгаан гарлаа энэ төр гэсэн тохиол бүгдийг хэлж явах ёстой. За тэгжиж програм нэртэй болно. За тэгин тулд одоо хоёр дахьгаа шалгах. За одоо яах вэ? Ингээ дахиад бүгдийгээ л ингээл одоо бичих үгүй ээ бид. Одоо функц өчнөө ярьсан одоо функцийг зөндөө ашигласан одоо энэ to int 32 trim одоо substring index of integer гэх баахан функц ашигласан биз. Энтэйг адилхан функц яа. За ингээл одоо тусгай функц. За би түрүү хэлчихсэн тийм үү? За энэ чинь одоо энэ C sharp юу гэж хэл private гэж явуулдаг юм байна. За private. За би санаж байгаа одоо энэ вебсайт хийхдээ дандаа ийм функц protected гэж зарлагдаад байдаг. Эхэлж ихэнх. За тэрний ялгаа нь одоо үзнэ. Private. За өөрөөр хэлбэл одоо энэ тухайн одоо энэ анги дотроо л хүчинтэй функц яа гэж. Одоо юу гэдэг нь check гэдэг нь одоо CA. Check.
чек намба гэдгийг товчлоод ингэж хэвч. За энэ бол утга уцаа функц. Функц утга уцаахгүй тохиол void гэж бичигдчихдэг. Ордон үтжсэн тийм үү. Энэ утга уцаахгүй л яах вэ? Уцаах утга одоо хоосон утга уцааж гинаа л гэсэн. За одоо бол утга уцаа. За энэ дээр бид дээр үйд үтсэн. Бүл гэдэг. Одоо өннөө хутлаа юу гэдэг хоёр хон утга л авдаг. Тэгээ энэ бол одоо лог. За ерөнхий боловсруулалтын сургалт бол тэмдэг үтж байгаа. Бүл хэлбэрийн хувьсралтай. Хэрвээ тоо байвал true. Тийм ээ гэдэг бол үнэн гэдгийг утсаа. Хэрвээ одоо үсэг орсон бол false буюу утлаа гэсэн утгыг буцаад тийм функц болох гэж. За ингээд функц учраас өөр юм бийтэй байна. Программын бид ярьсан шүү дээ. Функц гэдэг бол өөр юм нэртэй. Нэрнийн бид нэр өгсөн. Тийм үү? Бөгөөд ийм хоёр одоо дунд хаалт. А жижиг хаалт гэж ярьдаг. Тийм үү? Ерөнхий болсон. Жижиг хаалтнаас бүрдсэн ёстой. Энэ дотроо хувьсгчтай байж болно. За бид гаднаас ямар хувьсгчтай байх вэ? String аа. Яагаад гэвэл нөгөө одоо хэрэглэгчийн оруулсан зүйлвэл string хувьсгчтай. S одоо юу гэх вэ? S юу? За S int int entries гэсэн тоог төвчлөл яач ил дээ одоо оруулсан зүйлс нэг string авч таата энэ функц байна. За энд алдаатай байна гэдээ улайж ин тийм үү. Ногоон бол хэрэглэгдэхгүй байх гэсэн а энэ бол алдаатай байна. Ягаад гэвэл энэ утга буцаана альва функц. Утга буцаахта яах вэ гэхээр return гэдэг одоо үгээр утга уцаана. Одоо return гэл одоо true. Одоо ямар ч юм хийжсэн одоо ингээл байж бол энэ функц бол алдаагүй болж байна тийм үү? Тэгвэл энэ функцийг л ашиглахад дандаа одоо үнэн гэсэн утга уцаах гэдэг шүү дээ. За бид тэгээ нөгөө бас энэ одоо бүхэл одоо нөхцөл биелэл одоо яг л тохиолдлыг за одоо ингээ одоо яах вэ гэхээр одоо энэ кодыг энд их хариуцлагатай байна. Яга дахин зорлоод байсан бэ гэхээр оо энэ тоо буцаад гэж байсан болох юм байна. За хамаагүй. За эндээ бас их нарийн засахгүй. За яах вэ? Тий. Одоо ингээ за энэ хэсэг бол функц руу оруулчих болох нь. За ингээд яаж гээд control x-ээр дараад cut хийгээд авчих. За тэгээ энэ дээр функц. Функц гэдгийн нэг ач холбогдол одоо бол тэртээ тэргүй энэ бидний хийж байгаа юм нөхцөл бүрдээд гараад ирлээ шүү дээ. Гарцаагүй функцийг одоо шаардлага гараад ирлээ. Хоёрдугаар яасан? Одоо ингээд бид нар функц яагаа байгуулж 2 3 20 удаа дахиж үчихгүй яах нь вэ? Нэг л удаа дуудаг. Функцийн нэг гол чанар бол яах нь вэ? Тухайн програмд хэдэн ч удаа дуудаж ашиглаж болдог байх юм шиг. Тэгээ үү гэдэг бид нар одоо энэ trim гэдгийг энд 2 дуудчихсан байна. Гэхдээ одоо тэр шиг л одоо хаанч энэ нэрээр нь л дуудаж авах гээд байгаа шүү дээ. За за одоо ингээд зарлаад ингээд тооллоо. Тэгээд одоо энэ оруулж байгааг одоо энд жаахан засвар хийнэ. За энд аа яг одоо улаалтаа буруугаараа байж л. За энийг хоолж аваад энд. За энэ хоолгоос нэг сайн аргал үүс юм байгаа. Яг цаг хэмнэлийн тулд ингээд энэ бол ингээд хоолсын юм засахгүй их мартах. Ийм тохиолдол байдаг юм аа. За энд бол return true. Өөрөөр хэлбэл одоо энэ
Хараа бүх ингээ тоолсон. Бүх одоо ингээ тоолсон тэмдэгтүүд нь бүгдээрээ тоо байсан тохиолдолд яах нь үнэн гэдэг утга. Үнэхээр юм аа, тоо юм аа гэдэг утга энэ функц утсах нь шүү дээ. За. Үгүй тохиолдолд за тэр дээр буруу гад улаагаад байна тийм үү? Тэр хамаагүй шүү. Буруу юм дутуул юм хийсэн юм чи. Return яах вэ? Return false. За false гэж бичсэн ч болно уртталт нь анхаарлын тэмдэг биш юм аа. Энэ true биш юм аа гэсэн ч болно. False. За. За тэгэхээр бид ямар функц хийж байгаа вэ? Альваа бичлэг уу стрингийг энэ стрингийг энэ ийм нэртэй функц ийм стрингийг одоо оруулаад өгөхөд яах нь вэ? Шалгаад энэ стринг эсвэл тоо юу яах нь вэ? Одоо үгүй юу биш үү дундалт нь юу? А энэ гой нэр өгдөг ажилтай. Is гэж. Check is number. А ингүүл дараа жахан те энэ нөгөө дараа уншихад тоо гэдгийг шалгаж байгаа юм уу гэдгийг хөөхөн одоо жижиглээд амархандар биччихлээ шүү дээ. Товчлоо. За одоо ингэ. Одоо чухал юм аа энэ. Одоо байна шүү дээ. Одоо шууд ингэ шүү дээ одоо. Энэ функц маань тийм үү? Check is number гэдэг үгийг товчлоо шүү дээ. За одоо энэ хэрвээ одоо энэ if-ийн дотор бас функц ашиглаж болох нь дээ. Би зөрөгтэй хийж шүү дээ. Аа одоо ийм энийг бас ингэж тогтоогоод авах хэрэгтэй. Функцийн параметр буюу одоо хувьсгч дотор бас функцийг хийгээд функц бутаах утгыг ашиглаад дахиад функцийн аргумент буюу одоо хувьсгч болгоод хийж болохынхоос гадна if-ийн дотор бас яг нь функц ашиглаж байна. За харъя. Одоо за энэ одоо гайгүй хаа энэ ойлгомжтой баг. Нэг нэгээр хийсэнгүй яг бай. Ер нь ингээл дасаад байх зэрэг сэтгэл хин. Тийм тэгэхгүй дандаа тэ одоо их амрах юм айвал сурахгүй л дээ. Тэгж одоо их зоригтой ойлгож байгаа гэж бодлын үндсэн дээр ингэж хийж байгаа юм шүү. За ингээд одоо энэ дотор энийг хийчих шүү дээ. Энэ функц. Энэ функцийн одоо бичид оруулсан юм өмнөх хатлын хаосн цайг аваад энэ функцтэй хийхэд энэ нь яг үнэн гэдэг утга гарах шүү дээ. True. За ба гэдгийг бол бичсэн. Ба гэдэг одоо энэ чиш шүү дээ. Ба одоо хайрцгийг. Оо энэ нь сайхан хоолно. Энд тэгтээ нэг аюултай нэг тэр нөгөө юу болж байна? Энэ энд оруусан. Энэ текст боксныхаа нэрийг ингээ хуулахад бол хамгийн гол нь хуулж байгаа зүйлийнхаа ялгааг их яхаа ажилдаа хямдруулж байгаа одоо багсгаж байгаа боловч одоо ийм нэг юм юм байдгийн шүү. За одоо ингээ хоёулын шалгаад одоо энэ функц ха хувьсгчд энийг хийж шалгаад энэ үнэн байна уу? Хоёуланд нь тоо оруулсан тохиолдолд бид нэр энэ хоёулынгийн тоо болгож хөрвүүлж чадна шүү дээ. За энд. За ингээд бас нөгөө хоёр дахь текст боксонд оруулсан юмыг шалгаад үнэхээр тоо байна гэдгийг гаргасан тохиолдолд яах вэ бид? Вот цаашаа зөрөгтэйгээр одоо хөрвүүлж тоороо хөрвүүлж байна. За энд одоо заримдаа энэ тэнд явж байхад гинэн програм ээжээд гинэний хатаа ингээл одоо ингэж шалгалтгүй хийсэн програм доглон програм гэдэг юм тэр бол явцгүй шүү. За одоо энэ дээр бас нэг юм гоё юм одоо онолч хэм одоо дөрм юм да програм нэх онол монол гэдэг олон юм яриад ах юм байхгүй шүү дөрм яах нь if
дотор функц ашиглаж байна. За энэ бол одоо юу? Үнэхээр одоо юм юу нь одоо агуу одоо үеийн чанар, агуу боломж одоо тий. Одоо асар одоо монд боломж юм шүү дээ. За if дотор энэ i гэдэг нь томор биш. Энэ командуу дандаа жижигээр үүсэн. If дотор тий одоо бид яасангүй шүү дээ. Дотор болчихжээ өөр хин чам. Энэ команд дотор гэж уг нь бичих шүү дээ тийм үү. За бичих. If одоо команд юм та одоо шалгалтын команд гэж одоо бүгдээр ингээл одоо бичвэл одоо ингээл том юм болчт юм аа. Энэ яг тэр ингээд бүгдийг бичснээрээ болтгоо маа. Тий. Хамгийн гол нь хийж байгаа зүйлээ л ойлгоод явчих тал. За ингээд ачтайхан харагдуулах үүднээс ингээд аад ингээд жагсаа. Аад тий 80 юм хийнэ тэгэл одоо. Тий. Тэг хэрэгтэй шүү. Тий. Энэ ерөөсөө энэ програмчлал та нар анзаарсан бах. Нэг чиг тэмдэглэл албал буруу бол юм юм төгс. Тэгээд ингээд аа болохгүй байлаа ингээд одоо би ч одоо ухаан мотой юм байна гэж бодохгүй хийгээл ах хийгээл ах хэрэгтэй хамгийн гол бодоол ах хэрэгтэй тий одоо энэ кодыг та бүхэн ёстой одоо энэ хэсэг нь юу хийж байгаа энэ хэсэг нь нэг бүрчлэн ойлгоод унш сурах хэрэгтэй за тэгээд дараа нь өөрөө юм хийж сурах хэрэгтэй за энэ одоо функц ашиглаад яасан функцийг хитэн зуучудаа дуудаж бол хоёр удаа бичээл ингээл гонжилгаад уртуулах юм ба шим яах нь ганцхан мөрөндөл ингээл рефер шалгалт хийчихлээ шүү дээ 20 одоо ийм текст боксонд одоо юм бичих байсан бол 20 удаа дуудаал ганцхан дуудаал за нэг том ач холбогдол гараад ирж байгаа юм шүү функц ач холбогдол тийм тэгэл ер нь програмчлал тодорхой нэг үйлдэл тодорхой нэгэн зорилгод хүрч байгаа үйлдэлүүдийг функц болох шиг сайн байдаг. Олон функцтэй бол чиний програм сайн програм гэсэн үг. Тэ. Өөрөөр хэлбэл одоо уян тал руугаач. За. Тэгэд одоо энэ бүгдийг та бүхэн сайн ойлгоорой. Одоо тэгэл нөгөө бас англи хэлнийхээ хичээлд орох шиг цаг бол. Одоо ингэ шалгана мэдээч. За сейв хийгээд ажиллуулъя. Оо энэ одоо дандаа ажиллуулах болгонд энэ хоёр дугаарт ингээд одоо курсор гэж ярьдаг кош дандаа ирчээд байгаа биз? Энийг ихнийхт нь ирдэг болгочих. Төвтэй. Энэ дээр тавиа. За энэ дотор бас нэг юу гүйцлээ шүү одоо. Энэ дотор ингэч энэ програм л ингэч шууд энэ дотор байна шүү дээ шууд ажиллангууд л одоо хамгийн ихний үзэгдэл бол юу байдг вэ load гэж байдаг гэж үздэн шүү дээ load одоо програм одоо энэ ажиллаад ингэнгууд л яг нь load гэдэг үзэгдэл хамгийн одоо анх энэ хэсэг бол одоо зурж байгаа хэсэг одоо яах нь вэ? Энэ хэсэг нь програм тэгэн гот л одоо яах нь вэ? Энэ хэсэгтээ BT биш төрч TB text гэж begin гэдэг BGN гэдэг энэ төр таавал энэ хэлэнд юу тэмдэглэж байгаа юм бэ? Fox үл Fox хоо ингээл хайчил. Fox. Аа тийм бай. Fox. Тэ. Sets input Fox to the control region тийм үү. Энэ яах нь вэ? Fox буюу одоо тухайн итгэгдсэн итгэгчүүлэн гэсэн үг шүү. Хамгийн эхлээд итгэгчүүлээ гэж. Энд чи одоо хоёр юм байгаа шүү. Энэ яах вэ гэхээр TB begin BGN гэдэг нэртэй нэг text box нөгөөх нь яах нь вэ?
Тибента гэдэг нэртэй хоёр текст жоохс байгаа шүү дээ. Тийм учраас яах нь вэ? Эхнийх дээр нь л авчих. Тэгэхгүй бол дандаа ажиллах болгонд энд ирээл тий эхнээсээ бүглэх юм дээр. За ингээд ингэчлээ. За энэ form load гэдэг энэ үзэгдэл бол одоо яг програмыг ажилуулаад дэлгэц гарахын хооронд явагдана. Явагдаад энэ ч одоо TB void энэ нэр солилцдаг юм болов. TB select авдаг юм болов. Тийм ч үгүй магадгүй focus бид одоо би одоо нэг сая өөр хилэндээ програм хийцүү учраас одоо select гэж юм аа. Тий. Аль яг болохгүй л одоо интернетээс л уншин штэ. Select гэдэг юм байна. Тийм үү? Энийг сонглоо гэхэд. Одоо ингээд яах нь вэ? Програм эхлэн гуут л одоо load гэдэг үзэгдэл явагдах нь штэ. Тийм ээ. Програмыг ажилуулад эхний дэлгэц хооронд гартал бүх бэлтгэл ажлыг энэ дотор хийх юм. За энийг ингэж байгаа шүү дээ. Энийн програмыг одоо энэ дэлгэцийн аль нэг хоосон хэсэгт дараал давхар төвшлөлт хийгээд гаргачихсан ч болно. Эсвэл энэ дотор энэ формоо төгчүүлээд одоо ингэ идэвхжтлээ тийм үү? Ингээ идэвхжсэн байна. Энэ дотор одоо үзэгдлүүд нь байгаа гэсэн шүү дээ. Тоо энд load гэдэг хамгийн их хэрэглэгдэг үзэгдэл нэг. Одоо бид нөгөө тэрийг байгуулсан болохоор гараад ирчих. Одоо ингэсэн ч болно та. Хэрвээ ингэ байгуулаагүй байлаа гэхэд одоо энийг идэвхжүүлээд properties ороод properties биш ээ одоо энэ миний үзэгдлүүд юм аа events гэдэг рүү ороод load гэдэг дээр бас давхар төвчлөлт хийсэн ч гарна. Энэ бол нөгөө урд нь бичигдсэн учраас дахиад энэ дээр холбогдлоо функц бичих гэж байгаа мөгөөд нэг гэдэг бүр индекстэй гарч ирж байна шүү дээ. Тийм учраас яах нь вэ? Одоо тэрийг хий. За тайлбарлах юм бол одоо ингээд албаар алдаа гаргасан. Энэ бол буруу юм хийсэн бид. Энэ бол илүү. Энэ биш. Энэ гээд засаад өгч болно. Ингээ алдаа гараад ирэн гутал нь яах вэ? Бид яг нөгөө тайлбарлах гээд хуучныхаа юу яац шүү дээ. Энэ бол алдаа биш. За одоо форм зүгээр гараад ирлээ. За одоо ингээд. Одоо яах нь нэг. За хоёр одоо 100. Нэгээс 100 хүртэл одоо сандгаад байгаа нэг нийлбэр 2500 зол юм байна л дээ. Ийчэн шалах хийчихв шүү дээ. 10-ыг бол болно шүү дээ. 25 юм байдаг юм байна. За их мэдчихлээ. За энд бол хоёуланд нь хэрвэл одоо энд нь яах вэ? Амай тэргээл буруу тооруулна уу гэдэг юм. За энд нь зөв байгаад хоёуланг нь шалгаж яах нүгүү заав шалгах хэрэгтэй шүү. Тий. Одоо эс гэдэг үг. Алтаа үгүй. Энэ бол бас энэ бид энд нэг юм шалгалт бас л нэг энэ хаага нэгэн газар алтаа хийжтэй. А энэ зүгээр ээ энэ бол санаа зовх юм байхгүй. Энэ алдаагаа л болох хэрэгтэй. Энэ ч тувтан алдаа засварлал байэн шүү дээ. Програм юм. Энэ дээр шууд оруулж гин тийм үү. Энийг шалгацсан юм. Ийм байгаад бас ийм байх тохиолдол доош орно гэсэн. За энэ айгүй нэг юм авч үзээгүй байж болох юм аа. Оочи. Юу л энэ чи ихнийх нь 12 гэж хэлсэн бэл. Энэ 10 байгаад эс өлөө. За энэ яг тэр мөрнийх нь алдаа одоо ингээд энэ дебаг хийж байгаагийн ач холбогдол бол яг тэр алдаа гаргасан мөрөн дээрээ явж очдог. За тэгээд алдааг нь хилж өгдөг. Энэ одоо энэгээр ажилласан өөрөөр хэлбэл старт гэдэг ажилласан. За input string болсон буруу хэлбэрт байна. Яг нөгөө шалгаагүй юм шиг алдаа өгч ин тийм үү.
За төгөл бидний энэ хаанч минь функц дотор алдаа байна. Энэ функцтэй өгөөд бичих зүйлийг өгөөд шалгацсан шүү дээ. Уг нь ингээд цаашаа шалгаад явах хэрэгтэй тийм үү? За бид ингээд дахиж шалгасан учраас ингээд бас өөрийнхөө алдаа гаргасан байж магадгүй шүү дээ бид. Тэрийг мэдлээ шүү дээ. За энэ дээр бол тгээс эхлүүлэл яваад ингээд эргүүлээд уншин шүү дээ. Одоо өөр арга байхгүй. Тэгээ нэг ихний усгүй л энэ хоёр нь тэнцүү байлаа. Ийм тохиолдолд ингэчлээ гэнэ. Entry 3. Эс гэдэг аягүй бол энэ хэлэнд байж тэ өөр юм хэрэгэлдэх юм болов. Өөр утга гэдэг аягүй бол тэг тэмдэглэдэггүй байх ёстой та. Тоог шалгах ёстой. За ингээд код эхнээс шалгана. Өөр арга байхгүй. За ингээд тгээс эхийлээ энэ өөхөр химэнэ. Энэ тараг бигинийг авцсан биз дээ. Нөгөө хуулахын ач холбогдол байдаг боловч доторх зүйлээ засчаа гэдэг одоо хэлэл яг хэлж байгаа алдсан байна. Энд яах вэ? Оруулж байгаа энэ стринг байхгүй байх ёстой шүү дээ. Нөгөө хуулцсан учраас ихний нөгөө текст юм дээр ч очсон байна. Тэ. За ингээд одоо яг анхааруулж байгаа л одоо тэгэл нөгөө хийх юм амартал явцсан байна шүү дээ. За одоо энд бол тоорлно. Одоо зүг бол чинь тийм үү? За энэ. За ингээд одоо эсигээр алгацсан тохиолдол одоо ингээд зүг болно. Өөрөөр хэлбэл хоёулынгийн шалгах чинь тийм үү? Заавал ингээд бүх одоо тохиолдлыг шалгах хэрэгтэй. За өөрөөр хэлбэл энэ бол сэтгэхүүн гүн чанарыг илэрхийлж байгаа. А өргөн чанарыг илэрхийлж байгаа. Бүх боломжийг шалгаж байгаа шүү дээ. Ийм байвал яах вэ? Ийм байвал яах вэ? Одоо бол гэсэн үг. Нэгдүгээрт, хоёрдугаарт гүн сэтгэх хэрэгтэй. Одоо эднийг яагаад авчих вэ? Эний цаана учир их байж та, тийм ээ. Тэрийг ойлгоод энэний цаатлын бүх юмыг уншиж сураад өөрөө ойлгож сураад тэгээ хамгийн сайн юм бол юусоо дадлах хийх. Өөрөө код бичих. Энийг энэ кодыг ойлгоод өөрөө код иймэрхүү төстэй одоо юу вэ тэрийг л хийх хэрэгтэй юм байна. Тэгээд юм юм гэдэгэл дадлагаар сурна дөө. Өөрөө хэлбэл прагматик сургалт явж юм гэсэн үг шүү дээ. За ингээд бид өнөөдөр бол одоо санамсаргүй байдлаас одоо асуудал гарч ирээ тэрийг шийдэхин тулд функц байгуулчлаа бас их хөөрхөн юм сэтгэлгээний юм одоо нөгөө нөхцөлд уушаа давталт оператора одоо их хөөрхөн жишээн дээр хийжлээ. Тэгээ бас ашигтай. Энэ чинь одоо тоо юм уу үсэг юм уу шалгадаг тийм бүхэл бүтэн функц юм. За. За ингээд хараг намчлалынхаа хичээлийн төгсгөлд за нэг одоо тэн үг үтнэ. За энэ юм. Энэ л хэрэглэгдсэн. За ингээд дараагийн хичээлээс бол их урт хугацаатай энэ үгүүдх бол одоо мэрэгжлийн одоо англи хэл гэдэг одоо нэрийн доор одоо бас нэлээ юм үтнэ. Тэгээ одоохондоо би бол яах вэ? Эхний хэдийгээ л үтчихэ. За мэдээж одоо юунаас эхлэх юм? Програмист гэдэг юм. Програмист гэж үү шүү дээ. Дэлхийн одоо орсууд л тэгж яа. Програма. Програма гэж ярина англич. За бас software engineer. За ингэж хоёр гараа яадаг одоо. За тэгээд цаашаа програм хөгжүүлэх чиг үү? Developer. Хөгжүүлэгч гэдэг. За ингэж ярина.
Ийм гурван. Программист. Програм хангамжийн инженер. Software гэдэг бол зөөлөн хийдэг гэсэн үг шүү дээ. Hardware гэхээр нөгөө юу hardware engineer гэхээр яг нь юу яж шүү дээ. Одоо нөгөө яг жинхэнэ одоо electronic engineer гэж манад ярьдаг. За энэ бол хийцэн програмыг болдог одоо цааш нь одоо хөгжүүлэгч. Хөгжүүлэгч л гэсэн үг шүү дээ. Developer гэж. За. За бид түүнээс гадна одоо одоо бид компьютерийн эдангийн үзэгтлэр одоо өгнүүдийг оруулаад яах вэ? Тэгээд одоо энэ хамгийн гол нь бидний програм хичээлийн хичээлтэл одоо програм хийхэд хэрэгтэй өгнүүдийг л яваа. За энэ бол мэдээж юу яачлаа. За одоо тэгээ яах вэ? Keyboard. За энэ бол мэдээж одоо keyboard. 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 Тэ одоо board гэдэг нь самбар тийм үү? Key гэдэг нь одоо энэ товчлуур гэсэн үг шүү дээ. Тэ одоо өөрөөр хэл товчлуурын самбар л гэсэн үг. За бид нь гар гэж яриад байдаг тийм үү? За дараачих нь mouse. За олгоно. Огтно гэдэг л яриад байдаг тийм үү? За энэ бол яг ингээд төстэй нэрээр нь бол англичууд асуух нэр өгдөг шүү дээ. Тийм ээ. За тийм. За display. Display дэлгэц. За энэ үгнүүд бол бас юу яаж хахад бол ягаад эднэрийг одоо ийм техник талын юу одоо үтэтэл гэхлээр бол яах вэ? Энэ чинь тэртээ зүгээр энэ програмчлалын одоо юм асар их ордог байхгүй. Тийм учраас за тэгэл одоо за дисплей одоо дийлгэч тийм үү компьютерын дийлгэч. За бас үзүүлэх гэдэг утга гараа шүү. Асар их хэрэглэгдэн програмын юм одоо хайж бид нар. Би хэлсэн шүү дээ програмчлалын нэг одоо гол чадвар бол англиар интернетээс хэрэгтэй зүйл авч програм авч. Нэг програмист гэдэг хүн нэг хэлээр юм бичдэг бол тэр бол одоо програмист биш шүү дээ. Олон хэл рүү орж олон төрлийн зүйл хийд юм аа. Тийм учраас энэ англиар одоо юм хайж болт юм аа. Энийг бол одоо програмист одоо судалгааны чанар чадварч гэдэг юм одоо юу гэдэг хөрвөх чадварч гэдэг юм юу гэж нэрлэж болно л да. За keyboard. За тэгээд батн. За энэ одоо түр одоо програм руу жинхэнэ орж ирж байна товчлуур. Тийм үү? Одоо програмдаар гарч ирж байгаа товчлуур. За. За text box. За энэ бол аль бүхэл юм дээр явдаг тоо. Text гэдэг бол text. Бид нар текстээр нь ярьдаг. Box гэдэг бол хайрцаг. Сав. Тийм үү? За энийг бол бид нар ашигласан. Тийм үү? За одоо list. За энэ бол жагсаалт. Жагсаалт. Одоо бид нар програм дээр одоохондоо оруулааг баг. За одоо label. Шашин буюу одоо дэлгэцэн дээр үзүүлэх мэдгдлүүд. Label. За дараачиг нь одоо ямар юм үзэд оруулах вэ та? За function. Function. Функц уу одоо бид өнөөдөр амжилттайгаар функц байгууллаа шүү дээ. Function. Function гэж ярина тийм үү? Функц. За энэ бол одоо ерөнхий боловсруулалт одоо бол өөр өөр тодорхойлдог болсон байлаа. Би нэг математикийн багшаас асуусан чинь олонлогуудын харгалзаа гэдгээр тодорхойлдог болсон байлаа. Тий. Гэхдээ яг аа бид бол програмчлалт бол тий математик биш учраас яг одоо тодорхой программын одоо өөрийн нэр бүхий тий хідэн чудаа дуудаж болох өнөөдөр тийм чандрын харлаа шүү дээ. Өөрийн нэр бүхий хідэн чудаа дуудагдаж болох хувьсгчтай байж болох хувьсгчийг утга буцаадаг программын
одоо нэг хэсгийг бие даасан хэсэг. Өөрөөр хэлбэл бие даасан гэдэг утгад яг нь дуудагданаа. Хитэн чудаа дуудаж ашиглагдаж болно гэсэн утгад ороо явчих хэсгийг яг нь функц гинэ. Ингээд л одоо ойлгочих хэрэгтэй. Өөр одоо тэгэл юу яахгүй. За, аргумент. Аргумент. За. Байнг энэ доош бич. Энэ бол энэ л ажиллагаа айлах төрөлт юм. Параметр. Параметр. За энэ. Энэ хоёр бол одоо яг аа энэ хоёр бич. Хувьсгч гэсэн функцийн тийм үү гаднаас оруулж байгаа. Одоо бидний одоо энэ бэлэн байна шүү дээ. Одоо энэ функци маань check is number гэсэн одоо үгэн товчлол. Энэ ийм нэртэй функц. Тийм үү? За тэгээд энэ доторх нь яг нь хувьсгч байгаа утгын зарлж өгч байгаа бичдэг байна шүү дээ. Тийм үү? Ийм бол алдаа өгнө. String байхгүй. Тэр утгын зарлж өгнө. За тэгээ сүүлийн үеийн одоо програмын хэлбэрүүд бол одоо string одоо int enter гэж бараг ялахгүй var гэдэг одоо тийм хошигч гарч ийн дөө. Тэгээ хийчихдэг. Тий одоо JavaScript одоо тэгээ юу system нутуд бол тийм дээ тэгэл. Тий тэгтээ энэгээр нь явчих хэрэгтэй. Бас. Бас. За тэр утга бол нилээ нарийн юм үзэж ирэхлээр гарна дөө. Тий. За return гэж энэ тийм. За return. Return. За энэ бол бидний функцд бол буцаах утга бичдэг. Энд хувьсэгч байж болно тэр утга өөрөө функцч байж болно. За энд бол програмчлал агуу чанар гарч ирж байгаа. Одоо та нар бол нэлээд хэдэн жилийн дараа програм бичижээд одоо энэ одоо хүндэтгэл өөрөө ирэхгүй. Програмчлал гэдэг мэрэгжлийн хүндэтгэлээс гадна одоо өөрөө ирэхгүй хийсэн агуу оюуны буцаах гэсэн үг юм. Буцаж ирэх, буцаах. Тий. За тий. За land. За энэ бол одоо бид яаж байгаа юм бэ гэхээр програмчлалд хэрэглэгдэж байгаа код бичигдэж байгаа юм уу наад захын үгийн ингээл явна шүү дээ. Бүх үгнүүдийг л явна. Тэгээд одоо дөрмөн дундуура үзнэ. Тий. За. За энэ бол урт гэсэн үг тийм үү? Урт гэсэн шин чанар. За тэгээд индекс гэдэг бол юмний дугаарлалт гэсэн үг. За энэ дээр индекс of гэж тийм үү? Бид бол за энийг хоёр үгтэй гэж. Индекс гэдэг нь юмний дандаа дугаарлал. За энэ их том ойлголт байдаг юм аа өгдлийн санд. Тэр энтриг одоо өгдлийн сан үзэн штэ би дуудахгүй. Ер нь 3 сараас үтчихнэ хаа. Тэ өгдлийн сан. Энэ өгдлийн сан гэдэг бол програмын хангамжтай хэрэглэгддэг. Одоо нэг хүмүүс бол хилдэй адилхан гэж ойлгодог. Өөр юм байна. Тустай юм байна. Тэ. За of гэдэг бол of биш хүмүүс дандаа of гэдэг. Of. Тэ. Америкчууд дурдлаа of гэж ярьдаг юм билээ. Энэ бол ин гэсэн дагавар. Тэрний энэний оо харьяал болж байгаа манайхын оо харьяалахын тий ялах. За. За нөгөө for. For гэдэг юм. За энэ of for бол асар их олон утгатай. За нөгөө бид нөгөө програмаа үзээд хэлт оо бид нар чи бас нэг юм програм ашиглая гэж та бүхэн татчих авсан байлгүй дээ. Энийг миний нэг оюутнууд зориулсан оюутны дадлагын ажиллаар хийсэн юм шүү дээ. Одоо бидний ийм програм энэ. Тий. Оо эхлээд л одоо бид нар ийм програмыг хийхийг энэ тол бичиг интергал хийн. Зөндөө юм хийн. Тий. Тэгэхгүй бол дадлагчгүй. За энэ тол бичиг рүүгээ орлоо. Энэ одоо батан дарчлаа шүү дээ. Тийм үү. Орлоо энэ хэсэгтийн зургийг нөгөө ямар хэсэг гаргаж байгаа. Форм load гэдэг хэсэгч нь ажиллаад энэ хэсгэн зураад үндсэн дэлгэцүүдэд зураад бидний одоо энэ select хийж байгаа зүйлийг
гаргасан шиг одоо яах нь ихний тэр дотор нь энэ зураг энэ төр чинь програмаар хийчих байхгүй тэрийг гаргаж ирж шít одоо энэ баатны тэрийг байгуул за тэгэл одоо яах энэ ч нөгөө яагаад энэ дотор зурсан юм уу чинь гаргаж ирж шít энэ форм эсвэл дотор за тэгэл толгойчих руу баатны га дарлаа одоо бид нар нөгөө програмаар тайлбарлаад байгаа шít за одоо энэ if юу вэ for тань for гэдэг юм отовт юм бол хэрэгдгээ бол асар энд энэ зорулж таар he did some work for his father I've got a present for you та энэ одоо тийм ээ тэр өрхтөн үний тухай ярьж байгаа шүү дээ хүн одоо тэр авта та хис одоо нэгэн ч гэдэг юм ажил хийж өгсөн I have got a present for you since би чамд зориулж одоо тийм үү бэлэг авсан энэ төр гэл фо гэдэг энэ жишээнүүдийг ойлгож байгаа ойлгон шүү энэ preposition бол ялангуяа юу та за бидний if бол айлгаа if as if I were you гэдэг юм хэллэг. За энэ доотлын хэсэг нэмэлт шүү. Эднэр бол их нарийн ойлгож байгаа дараагийн шатнд үүсэх зөвлөлт одоо та бүхэн за if хэрвээ хэсэг энэ гэж. За бид чи бас энэ of гэдэг бол бас юу яадаг шүү. Ин гэдэг утгатай мөртлөө Монгол хэлний тийм үү? Тухай гэдэг утга гаргаад. За энэ одоо group of people гэвэл одоо яах вэ? Хүмүүсийн одоо бүлэг хэсэг тийм үү? За энэ тухай гэдэг нь гаргаж байна. Энэ бол их сайн бичигдсэн шүү. Тэмнэ. Энэ одоо та бүхний англи хэл сурагчнаа юм. За ингээд. За тэгээд одоо if figures тийм үү. За програм. За тэр дээр using гэж цохож харагдаад байна. Энийг хэлчих. За use гэсэн үгнээс гаргалтай шүү дээ. Дээр нь одоо ing буюу нэрүү болох ингэж байгаа гэдэг одоо хоёр утга гаргадаг шүү дээ. ing буюу ингэ нэмэл одоо яах нь вэ? Нэрүү use гэдэг үйл үгийг хэрэглэх ашиглах гэсэн одоо нэр үгийг яах нь хэрэглэгээ ашиглалт гэсэн одоо нэр үг болгож байгаа нэгдүгээр эсвэл хэрэглэгч хэрэгжилж байгаа гэдэг утгыг гаргаж байгаа тэгээд одоо бид одоо энэ бол том том анги тийм үү эднийг оруулаагүй бол энд байгаа функцүүдийн нилээ эсэх нь ажиллахгүй бод тийм ээ энэ дотор байгаа форумс гэдэг зүйлийг дотор байгаа юм чинь аваад бид энд нэг хэсгийг ашиглаж байгаа. Тийм учраас заавал хэрэгэлтэй. За ингээд. За дараагийн за бид тэгээд дүрм дүрм хэлтгүй юм хэлээд явна уу. Тэнд харагдчихсан ч юм. Private. За энэ бол тэрийг бол ингээ хараад үзээрэй дээ тэгээ толгойлон дээр толноос хараа. Private тийм хувийн. Тэгээ ингээд ингээд private. За хувийн албаны биш. Энэ private гэвэл одоо аминчлал ярих. Тэгэл одоо ингээд ингээд та нар бол одоо залуу нэг харахад тогтогдчихжээ шүү дээ. За ингээм хамгийн гол нь энэ дотор байгаа нөгөө өргө хэрэглэгдэг үгүүдийг л та нар энэ ихний үсгээр нь ингээд бидийн одоо үсгүүдийг тэтдэх өдөр эний үсгүүдийг тэт ч юм уу эсвэл ер нь үг тогтоо хамгийн сайн арга чинь ингээд системлээд англиа тогтоох шүү. Тэ. Одоо тийм ээ. За ингээд. За дараачих нь энэ эсрэг утгатай үг бол public бас түрүү гараалаа шүү. Энэ бол
энэ бол энэ класнаас гаднаасан дуудагдхад хэрэгэл болдог. Болдог юм. Паблик чаана энэ харагч. А энэ үеж юм паблик. Сааник. Энэ бол нийтлэг гэсэн. За энэ энэ классыг бид класс буюу ангийг одоо програмчлалын ангийг одоо бид нэлээд тайлбарлсан цаашдаа их нэрийг үтэн. За энэ бол одоо бидний энэ партиал класс гэдэг одоо энэ тэгээд чи бүгд анги шүү дээ. Энэ анги дотор баахан функц зарлал бид нэг ингээл хэрэглээл явчлаа шүү. Да нэг юм байна. За тэгээд асуулт дараа хариулъя та. Амжихгүй нэ. Тэнгэр амжилт хүсье. 7 хоногт 2 удаа явагдано. 2 юм уу 3 удаа. Цаг 30